Ирэх жилийн эх 3 жилийн үндсэндээ төсвийн хүрээний мэдээлэл орж ирж байгаатай холбоотойгоор ирэх 3 жилийн төсвийн хүрээтэй мэдээлэлтэй холбоотойгоор ер нь иргэд аж ахуй нэгж байгууллагын орлого яаж өсөх вэ гэдэг энэ тоог ер нь яаж төсөөлж байгаа юм бэ? Инфляцийг бол 7% тавьсан байж байна. Бод байдал дээр эндээ хүрэх байх магадлал бол муу гэж би харж байгаа. Цалин тэтгэвэр тэтгэмж нийгмийн хамгааллын бусад зүйлүүд бол индексчлэн нэмэгдэж явах ёстой. Зарим нь бол хойшлогдсон. Тийм учраас бол энэ тал дээр бол зөвхөн нэг инфляци хаах төдийл төсөөлж яах юм бол энийг дэмжмээргүй байна. Нэг жилдээ нэг 6%, 7% нэг цалин хөлс нэмсэн болол. Тэгэх юм бол энэ чинь огт бодит төр нэмэхгүй л гэсэн үг шүү дээ. Тийм учраас манай төсөв санхүүгийн энэ бодлогынхан маань хөрөнгө оруулалт зээл ихээсээ илүүтэйгээр яг бодит иргэдийн аж ахуй нэгж байгууллагуудын зүйл төр хүлээж байгаа гол иргэдийн хүлээж байгаа сонгогчдын хүлээж байгаа энэ зүйл төр ямар өөрчлөлт гарах юм бэ гэдгийг хэлдэг баймаар байна. Ирэх жилүүдэд бол гадаадын зээлийн хүүний хөвгч өрөө шилжиж байгаа гадаадын их усрууд бол нэмэгдэж орж ирнэ. Зардал нь өсөж орж ирнэ л гэсэн юм үг. Манай улсад банкны зээлийн хүү бараг дэлхийн дунджаас хамгийн өндөр байгаа шүү дээ. Жилийн 18, 20 бизнес нь бараг 30%-тай. Яг иргэд зах зээл дээр харахаар банк санхүүгийн байгууллагаас 50% хүүтэй. Бүр цаашаад ломбард өдрийн зээлээр явах юм бол бараг 80-90% хүүтэй. Ийм улс гэж энэ байд юм уу? Тийм учраас эх жилд энэ зээлийн хүүг яаж төсөөлж байгаа вэ? Гадны их усруудыг тодорхой хэмжээгээр оруулж ирж байгаа иргэдийн хэрэглээний мөн жижиг дунд үйлдвэрлэлийн төслийн зээлүүдийг санхүүжүүлэх юм боломж олцоо хэр зэрэг байгаа вэ? Засгийн газрын өрийн хэмжээ гэдэг дээр л харагдсан байж байна. Нийт манай хувийн хвшил зарим орон нутгууд бонд гаргаад эхэлж байгаа. Энийг яг хэдэн хувьтай байж дотоодын бүтээгдэхүүн нийтдээ хэдэн хувь гэж тооцож байгаа. Энэ чинь эргээл манай улсын валютын нөөц ханшид нөлөөлдөг учраас энэ тал дээр бол би энэ дотроос бол олж харсангүй. Дараа нь нэмэлт санхүүгийн их усөр бас харагдахгүй байна гэдээ бас тэр хэлж явах шиг байна. Өөдрөг төсөөл харагдахгүй байна гэж. Бидний яриад байгаа энэ стратегийн ордуудыг 10-20 жилийн өмнө авчихсан компани аж ахуй нэгж байгууллагуудаас роялти юм уу эсвэл тодорхой төр ногдох хувьдыг авна гэдэг байгаа. Энэ дээр энэ орлогын төсөөл орж ирж байгаа юм уу? Энэ юу гэж үзэж байгаа? Би л энэ дээр бол нэмэлт ийм орлого орж ирнэ гэдгийг бол баг тус юм уу сайн харагдахгүй байгаа. Тэгээ энэ тал дээр бас хариулт хийж өгөөч. Тэгээ эх жилүүдэд энэ валютын ханшиг хэд дээр байна гэж тооцож байгаа юм бэ? Яг олон нийтэд хамаагүй тэд болно нийт болно гэдэг байдлаар зарлахаар болдоггүй. Дунджаар валютын ханшийн өсөлтөнд нөлөөлж байгаа хүчин зүйлүүдийг юу гэж авч үзэж байгаа юм бэ? Цалин нэмэгчээр инфляц өсчихнө л гэдэг. Энэ бас нэг талаар бол тийм биш шүү. 3 жил цалин нэмээгүй үед бол инфляц өсч л байсан. Одоогийн хэмжээнд. Тийм учраас бол энэ тал дээр бол манайхан өөрсдөө ийм бодолтой байж болохгүй. Дээрээс нь том төслүүд, том хөрөнгө оруулалтууд, зээлүүд, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нар чанартай ажлын байр, иргэдийн бодит орлогод яг ямар нөлөөлөл үзүүлж байгаа юм бэ? Цөөхөн хүрээлтэл үр өгөөж өгөөд нийт иргэдэд өгөхгүй нүг гэдэг дээр хариулт авъя. Хариулт өгье. Эдийн засгийн хөгжлийн яам. Энэ хамгаалалтын дарга хариулт өгье. Эдийн засгийн хөгжлийн минь хамгаалан гишүүний асуултанд хариулъя. Өрхийн орлого, аж ахуйн нэгжийн орлого яаж өсөх юм бэ гэдэг асуулт асуусан эхлээд яг бидний тооцоогоор бол өрхүүдийн бодит орлого бол нэг 6-аас 7% өснө гэж ингэж тооцоо хийсэн байна. Энийний цаана бол энэ олон төслүүд хэрэгжиж байгаатай холбоотойгоор ерөнхийдөө зах зээлээр ажлын байрны нийлүүлэлт өндөр байгаа. Ажиллах хүчний оролцооны түвшин гэж нэг үзүүлэлт байдаг. Тэр бол 2-3 жилийн өмнө нэг 55-6%. Энэ эргэж өсөж 61-2% руу очсон байгаа. Энэ хурдаараа төслүүд хэрэгжээд явбал ажиллах хүчний оролцооны түвшин нэг 65% руу буюу өмнө байгаагүй түвшин рүү
26-7 он 28 онд очих хулуу гэсэн бидний тооцоол байна. Тэгэхээр энэ үзүүлэлтийн цаана бол нийт өрхүүдийн цалингийн орлого явж байдаг. Тэгэхээр өрхүүдийн цалингийн орлого бол нийт орлогынхоо нэг 85-аас 90% дээр очих ийм төсөөлөлтэй байна. Тэгэхээр өрхүүдийн орлого илүү цалингийн орлоготойгоо уялдаатай бол илүү баталгаатай орлогын их усүр нэмэгдэнэ гэж ингэж үзэж байна. За Энэ камерын дарга нэмэлт хариулт өгье. за зээлийн хүү асуусан. Зээлийн хүү бол одоо нэг 17 гаруй хувьтай байна. Тэгэхээр зээлийн хүү буурах үндсэн нөхцөл бол яалтчгүй макро эдийн засгийн тогтвортой байдал хангагдсан байх ёстой. Тэгэхээр энэний цаана бол зээлийн хүүний 60-аас 70% нь бол их усүрийн зардал байдаг. Их усүрийн зардал гэдэг нь хадгаламжийн хүү болж явдаг гэсэн. Хадгаламжийн хүүний суурь бол инфляц байдаг. Тэгэхээр инфляц 8-9-10% таа байгаа тохиолдолд бол зээлийн хүү 17-8% дээр байсаар байна. Тэгэхээр дунд хугацаанд инфляцийг 5%, 6% руу бууруулах зорилт тавиад байгаа нь өөрөө цаанаа зээлийн хүү буурах үндсэн нөхцөл бүрднэ л гэж харж байгаа. Тэгэхээр зээлийн хүү бол 1-2 жилийн дотор бол тэгж буураад огцом буураад байхгүй. Инфляц буурж макро эдийн засгийн тогтвортой байдал хангагдсан тохиолдолд зээлийн хүү буурах үндсэн нөхцөл бүрдэнэ. Дээр нь нэмээд мэдээж гадаадын банкны хямд их усүр орж ирсэн тохиолдолд зээлийн их усүрийн нийлүүлэлт нэмэгдэж зээлийн хүү буурна. Тэгэхээр энэ хоёр арга зам ажил хэрэгжиж